За энд бас нэг замын ажил хийгдээд байгаа юм байна. Тэгээ яаж юм гэхээр энэ хүн зохицуулдаг юм байна. Юутай. Цагдаа шиг нөгөө ийм дохиуртай. Аа тэгээ яадаг вэ гэхээр энд ингээд зохицуулт хийгээд орно болно болохгүй гэд ингээ байж идэг юм байна. Хойд талд бас нэг ийм замын ажил хийгдсэн. Тэгээд тэнд бас л ингээ хүн зогссон. Ингэж болноо. Ийшээ явнаа, явахгүй гэд ингээд ажиллаж байдаг юм байна. Ийшээ ингээ машин явахгүй гэд. За ингээд Хосаа хотод 4 онлоо. Цаг агаарын хувьд бол энд өвөл болж байгаа хүүтэн. А гэхдээ бол одоо Монголтой бол харьцуулшгүй. Хүүтний хувьд бол гайгүй. Малгайгүй явахд бол чиг даарахгүй энд. За тэгээ өнөө өглөө бол ингээд нэг алхаад гудамжуудаар нь явж үзээд тэгээ өнөөдөр ороо буцнаа Монгол руугаа. Ийм байх юм аа тэгээд сайхан цэвэрхэн хот юм аа энэ Солонгос бас. Энд тэнд хог шороо ерөөсөө байхгүй. За ийшээ ингээ уршаага алхаа гарыг гэсэн чинь айлын гэрлэг үрээд ирлээ. Төөрж байна энд одоо. За одоо зөв зам руугаа орж иж уршаага байрлаж байгаа газар руугаа явахгүй бол болохгүй.